Монголоос бол яг хэрэгтэй байгаа. Тэгээд одоо ингээд сургуулийн автобус хүлээж. Одоо зарим хүүхдүүдийн болохоор нисэх ч юм уу, яран одоо бүр хол 10 дугаар хурал ч юм уу, тиймэрхүү байхад ер нь бол сургуулийн автобус их тустай. Дажгүй. Дажгүй. Гэхдээ их хүнтэй. Гоё. Одоо гайгүй амархан л. Гоё. Гэхдээ хааяадаа ингээ нөгөө хүүхэд нь батахаараа жаахан хэцүү. Юу үе тэнгээ дээрлэл нөгөө нэг хүүхэд дээрлэхээр их буруу. Ер нь одоо өөр сургууль тийм юм их тохиолддог байх гэж боддог шин. Аа нэгнээ тэгээд дээрлэгээл тэгээд тоглож байхад тэгэл гардаг шин. Аа бусад ангидууд байгаа гэж бодож байна. Ер нь бол манай анги арай гайгүй. Арай гайгүй байдаг. А үсээ халдсалангууд жоохон лам гэл дээрлэх нь тий. Коридороор явж байхад мөрлөж идсэн тэгсэн яагаад яаж яваад байгаа гэж уурлаж тэгээ зогсож байгаа. Манай сургуульд их аймар харагддаггүй мөртөө ингээ өөр сургууль дээр нь дандаа дээрлэх яваад байдаг. Харин одоо хэлий гэхээр хэлэнгүүт тэд нар над руу уурлна, эсвэл багш нарт хэлэнгүүт багш нар тоохоо. Хүүхдүүдэд тусалж дэмжиж ер нь сайн жолооч. Үнэхээр гоё сэтгэлтэй, тэгээд бидний төлөө ингэж автобус солиод өгдөгт баярлалаа. Надад бол аймар элдэг санагддаг. Тий, аймар элдэг санагддаг. Баярлалаа. Биднийг сургууль руу явуулж авд баярлалаа. Баярлалаа. Бид нар өдөр болгон хөөгөөж өгдөг баярлалаа.